Наштай эрэг өөрчлөлт байна гэж ингэж ойлгож байна. За энэ нь бол миний электролын 11 оны төсөв бол нэлээ иргэдэхэн армаг суулсан татварын олон өөрчлөлтүүдийг хийсэн одоо нэг 8 нарийн барааны дэлгүүрүүд иргэдийн нэг хөлтөөжлөх унааны татвар гээд олон татваруудыг авахар хийсэн байсан да. Энэ жилийн их бол нэлээ өөрчлөгдсөн юм байна. Дөрвөн баяр сайд ярианаас бол тансаг хэрэглэнэ. Нөгөө 100 өрхийн нэг хөлтөөжлөх машиныг нэг хүн унаа явж яадаг тэр том хэрэглээтэй улсуудаас татварыг авах өөрчлөлт хийсэн байна гэж би бол ингэж ойлголоо. А тэгээд энэ татварын одоо өөрчлөлт хийж байгаа энэ татвар бүрдүүлэлт орлого бүрдүүлж байгаа татвар бүрдүүлэлтэн дээр энэ уул уурхайн компаниудаас яагаад юм авч чаддгүй юм бэ? Өнөөдөр энэ 30 тэрбум төгрөгийг одоо алтны зөвхөн алтны компаниудаас авч чадаагүй үлдэгдэлтэй байна шүү дээ татварын үлдэгдэл. А нэг жижигхэн одоо төвс ажилуулдаг юм уу зохтойр одоо худалдаа хийдэг үнээс бол татварын бүрэн хуу хамаж байгаа шүү дээ. А тэгсэн мөртлөө энэ уулуурхан алтан гутаг улсуудаас бол юм авч чаддаг уу? Төрөн гончих дэр жигшүү ярьж ирсэн тэр давхар татварын асуудал. Тэгээ энэ нүхэрч нь бол одоо гадны дээр бидний магтан дуулдаг том хөрөнгө оруулагч нар бүгдээрээ гараад явчихсан шүү дээ. Энэ чинь бол одоо бидний нөгөө тавиад байгаа оюутлын хөрөнгө оруулалтын гэрээтэй холбоотой асуудал шүү дээ. Тэгээ цаашлах юм бол одоо нөгөө өснө мэдх оройлттэйтэй холбоотой асуудал байна. Гэхмэчлэгээр энэ татварынхаа одоо өөрчлөлтийг хийхдээ энэ уулуурхан компаниудаас орлогоо бүрдүүлэхдээ нэлээд одоо анхаарах энэ бодлого чиглэл тав хүмүүс маань одоо хэрв ярьж байгаа юм бэ? Энэ дээрс чи би хараад бол тэр талаар бол тодорхой юм болохгүй байна. Ерөнхийдөө бол одоо энэ төсвийн орлого бол одоо 6.7 тэрлон төгрөгт хүрсэн. Энэ их сайхан үзүүл тарагдж байгаа боловч а иргэдэд энэ Монгол улсын одоо иргэнд иргэний амьдралд ээлжлэхэд одоо ямар үр нөлөө гарах нь вэ? Энэ тодорхой одоо харагдахгүй. Нэг тодорхой одоо бүлгийн хэдэн хүмүүсийн амьдрал бол сайжраад байдаг. А нийт иргэдийн амьдрал бол ямар ч өдөртлөг жолоодлог байхгүй л одоо доошоо яваад байна шүү дээ. Одоо засгийн газар бол ядуу нэг ядуу гэсэн одоо хит ядуу гэдэг тийм шинэ нэр тэмээ гаргаж ирж байгаа юм байна. Одоо тэгээд тэрний цааталт ямар нэр тэмээ гарах үгүй ядуу гэж гаргах юм уу? Гэхдээ нэр тэмээ бол олоод байж болох байгаа л да. Хамгийн гол нь энэ иргэдийн амжиргааг дээшлүүлэх талаар яг тодорхой юу төсөж байна. Одоо би энтэй уялдуулаад хэлгээд бол төрийн албан хаагчдын цалин нэмэгдүүлнэ гэж байна. За нэмэгдүүлэх нь зөв зүйтэй. А гэхдээ бага цалин авдаг хүмүүсийн амьдралд бол өөрчлөлт гарахгүй шүү дээ. Нөгөө талд нь ялангуяа одоо энэ ажилгүй байгаа иргэд сумын төвдөр аймаг хот төвлөрсөн суурин газар ажилгүй байгаа иргэдийн одоо энэ амжиргааг баталгаажуулах талаас одоо ямар арга хэмжээ төлөвлөж бодож байна. Төрийн албан хаагчдын цалин нэмэхэр шин зэрэг одоо ажилгүй байгаа хүмүүс юм уу? Эсвэл одоо хувийн бизнес хийж байгаа хүмүүсийн чинь хүнд байдалд орно шүү дээ. Тэгээ бизнесийн орчныг сайжруулах чиглэлээр татварын хөнгөлөлт зөвлөлөх чиглэлээр юм уу? Яг энэ талаар одоо тодорхой бодлого арга хэмжээ авсан юм зөвлөлд байна уу? Өнөөдөр энэ өнөөдрийн одоо энэ 21-р зуунд тухайлах юм бол энэ аймгийн төв дээр амьдарч байгаа иргэд чинь халуусан дөрж чадахгүй байна шүү дээ. Тухайлах юм бол энтэй аймаг дээр дулааны цахилгаан станц барина гэдээ ингээд тусгсан. Тэгтэл өнөөдөр тэр нь тусгагдаагүй 4 жилийн өмнө үүсэж байна. Ингээд өмнө нь одоо их хурлын шийдвэрт орсон ингээд хэрэгжүүлэх зорилт тавьсан юм нүч хэрэгжихгүй байгаад байгаа юм аа. Өндөр хаанаас дадлын чиглэл хатуужилттай зам тавина гэсэн. Концессийн гэрээ гэдэг нэг сайхан үг хэлээ тэгээд хаац ийм ийм зүйлүүд байх энийг нэг надтай тодруулж ялж өгөөч. За. Баяр цагцаад. Ганди. За, Батэрд машины асуулт нь хариулъя. Нэгдүгээр асуулттай холбогдуулаад хэлэхэд энэ удаа оруулж ирж байгаа хуйлууд бол яг таны хэлж байгаатай адилхан бид нар тансаг хэрэглэнэ гэж ярьдаг. Тэр агуулгаар нь оруулж ирж байгаа. За, дээрэс нь Монголд ашиг олцоод манай татвараа төлдгөө байсан тэр бизнесийн одоо харьцаан дээр татвар тогтоодог ийм л төрлийг бол оруулж ирж байгаа гэдэг хэл гэсэн. За, хоёрдугаар асуудлын хувьд бол уул уурхай Монгол улсын эдийн засгт бол үнэхээр чухал нөлөөтэй байгаа. Манай гадагшаа гаргаж байгаа экспортын бол 2 жилийн өмнө 50% нь уул уурхай экспорт эзэлдэг байсан. Одоо бол 11 онд 90% нь эзэлж байна. Бидний тооцоогоор бол цаашаа экспортын 98% нь цэвэр уул уурхайн бүтээгдэхүүн болохоор байна. Яг энэ жилийн төсвөөр бол 1.7 их найт төгрөгийг бол
бид нэр уул уурхаас ахаар байна. Орлогын хувьд. Тэгэхээр уул уурхаа өөрөө маш том бүтээн байгуулалтын салбар болж байна гэж харагдсан. Нэг том дутагдлаа уул уурхаа төр. Уул уурхаа бол өөрөө маш хэмжээний ажлын байр үүсгэдэггүй. Яагад бол технологи нь маш их сайжирсан. Маш их өндөр технологи оруулж ирээд яг өөрөө бол цөөн ажлын байр үүсгэдэг. А дагалдуулаад бол харин өөрөө маш хэмжээний ажлын байр. Одоо бидний яриад байгаа нөгөө жижиг дунд үйлдвэр гэдэг маань бол том төслүүдийг дагалдаж бий болж байгаа. Одоо оюутгоор жишээлээд ганцхан жишээ хэлж болж байгаа. Оюутгоо дөр 1000 хүн ажиллаж байна. Яг оюутгоо төслөөр 1000 хүн ажиллаж байна гэж үзэх юм бол өнгөрсөн оны байдлаар тойроод ажлын байр бий болгож байгаа нь 18,000 байгаа хэрэг. Өөрөөр хэлбэл нэгийг харьцах нь 18 гэсэн харьцаагаар жижиг дунд үйлдвэр шинэ ажлын байруудыг бол бодитоор бий болгоод байгаа. Өнгөрсөн оны байдлаар уул уурхаан салбар бол шиг шууд бус утгаараа эргэн тойрондоо 54-аас 60,000 ажлын байр бий болголоо гэсэн ийм дүн баг. За дээрэс нь Монгол улс бага орлоготой орноос дундаж орлоготой орнод бол шилцсэн. Дундаж орлоготой орн бол хоёр ангилд байдаг. Бага дундаж орлоготой, өндөр дундаж орлоготой гэдэг. Манайх бол бага орлоготой орноос бага дундаж орлоготой орнод бол шилцсэн ийм үзүүлэлттэй байна. Энэ нь өөрөө цаашдаа яаж нөлөөлдөг вэ гэхээр Монгол улсын зээлчих зэрэглэлүүд нь бол нэмэгдэж байгаа. Бид нар Азийн хөгжлийн банк, олон улсын сэргээн босгалтын банк буюу Дэлхийн банкны энэ харьяа банкнаас бол арилжааны зээл авах эрхтэй болж байгаа энэ жилийн эхлэл. Энэ бол монголчуудын олсон нийт амжилт аа. За дараагийн асуудал нь цалин тэтгэл төлөмжтэй холбоотой хэлчихэ. Цалингийн хувьд нар орлого багтаа талдаа бол өндөр нэмж байгаа. 2.5. Орлого ихтэй талдаа бол баг нэмж байгаа. 1.7%. Аа яг одоо манай нийт төрийн албан хаагчдын дундаж хэсгийг эзэлж байгаа сувлагч туслах ажилтнуудын цалин бол 2 дахин нэмэж байгаа. Тэгэхээр энэ удаагийн цалингийн нэмэгдэл бол орлого багтаа талдаа давуу нэмэгдүүлсэн зарчмын шинэ бодлогыг бол бас оруулж ирж байгаа. Яг уул уурхаан орж ирж байгаа орлогын задрагааг бол танилцуулгын 17, 18 дугаар хуудсан дээр бол маш дэлгэрэнгүйгээр татварын төрөл төрлөөр нь бол гаргасан байгаа гэдгийг хэлчихсэн юм аа. За уул уурхаан компаниудаас татварын өр үүссэн байна гэж. Энэ бол нэг хэн төрөл төрөл үүссэн. Энэ бол нөгөө 2006 онд тавьсан 68% татвараас болоод алтны компаниуд дээр бол татварын өрөд үүссэн. Энийг бүгдийн шүүхтсэн байгаа. Бүгдээрээ шүүхтэр иргэн явж байгаа. Өөрөөр хэлбэл татварын бодлого зөв буруугаас болоод за барьцгаад сайд нэмэ тайруулъя. Сайд дэлгэрэнгүй тайлбарлаад байна. Яг тавьж байгаа асуултын оновчтой хариулъя. За. Тийм, энэ бол ерөөсө татвар төлөхөөс зайлсхийсэн, татвар төлөөгүйгээс шалтгаалаад энэ байдал бол үүссэн. Тэгэ энэ талуудуулаад ингээд тэргэн үүсээд явж байгаа юм зүйл л байгаа гэх хэлсэн. За баярлалаа. За. Тэр ядуурлын тэр ядуу зүтгэв гэдэг. За. За баярцгаа. За би тэр цалинтай холбоотой асуудлыг өмнө нөгөө хариулцсан учраас тэрийг авцсан байх гэж бодож байсан. Батэрд нэг шинэ уучлаарай. Цалинг бол засгийн газар дангаараа нэмдэг юм аа. Энийг бол үйлдвэрчний хэвлэл, ажил олгогч эзэдтэй холбоо, гурвалсан байгууллагын хоорондоо хилцэж байгаа ийм боломж байна ингэж нэмье гэдэг. Тэгээ үйлдвэрчний хэвлэл бол 3 дахин нэмгэсэн. Манай бага боломж бол 2.5 дахин нэмэх боломж байна гэдэг. Ажил олгогч эзэдтэй холбоо байж байгаа. Энд дээр тохиролцоод харилцаа холбогдлын санамж бичиг зурсан учраас бид нэр төсөвтэй энийг суулгаж оруулж ирсэн. Тэгэхээр энэ байдлын талаар бол ажил олгогч бизнесийнхэн бол бүгд мэдээлэлтэй зөвшөөрсөн үндсэн дээр энэ бүхэн хийгдэж байгаа гэдгийг хэлэх гээд баярлалаа. За. За. За.